Ажлын хэсгийн 83 дугаар микрофоныг өгье. Эдэнс хөвлийн яаны хөвжин нэгдсэн бодлогын газрын дарга Балчин Лувсан. Наранбаатар гишүүний асуултанд хариулъя. За, ногоо байгаль орчны асуудал бол манай тэргүүлэгч 24 оны тэргүүлэгч чиглэлийн хамгийн чухал заалт болж 8 дахь бодлогын тэргүүлэгч чиглэл буюу ногоон хөвлийг дэмжинэ гэж орж өгсөн байгаа. Үүний хүрээнд одоо дөрвөн гол ажлуудыг би ерөнхийд нь хэлж өгье. А тэгэхээр ойгоор бүрхэгдсэн талбай хөвжийг нэмэгдүүлнэ. Энийн хүрээнд одоо тэрвэн мод болон цөлжилтийг сааруулах, эсний нүүдлээс хамгаалах, хамгаалтын зурвас байгуулах гих зэрэг ажлууд багтсан байгаа. Мөн гадаргын усны хөрөмтлийг нэмэгдүүлнэ. Үүний хүрээнд онг цагаан бургастай төслийг эхлүүлнэ гэсэн ажил орсон. А мөн ашиглалтанд үр төмтгий амтны ургамлын ашиглалтын нөөцийг бүсчилсэн бий болгоно гэсэн тийм бас нэг зорилт орсон байгаа. А мөн дээрэсн байгаль орчинд ээлтэй бүтээгдэхүүн үйлдвэрлэлийг нэмэгдүүлнэ. Үүний хүрээнд одоо хог хаяглыг дахин боловсруулах үйлдвэр, байгаль дээлтэй нөөцийн хэмнэлтэд ногоон бүтээгдэхүүн үйлдвэрлэл үйлчлэгийн дэмжлэг үзүүлэн зэрэг ийм гол гол ажлууд орсон байгаа. Тодруулах юм аа. За, Нансдын Наранбаатар гишүүн тодруулж асууя 1 минут. Тэр өнгөрсөн жил засгийн газрын тогтоолоор өмнгийн говийн хөгжлийн бүсийн зөвлөгөөд байгуулагдсан байгаа шүү дээ. Тэгээ нэг удаа хуралдсан. Дахиж хуралдаагүй байгаа. Одоо энийг цааш нь хуралдуулаад усны асуудлаа ярмаар байна. Босруулах үйлдвэрийн асуудлаа ярмаар байна. Хил бомбын асуудлуудаа ярмаар байна. 70 задгаас хотын төвд шинжлэх ухааны технологийн харьяа сургууль байгуулагдсан. Тэгээд ерхий сайд нөлөө очоод шавын тавьдсан. Тэгээд энэ ажил бас хөрөнгө төсвөн шийдэгдээгүй. Оюутлын гэрээний хүрээнд бас шийдэж болцоо байгаа. Тэгээд энэ дээр бас цаашаа ажлыг нь явуулах юм тергээд олон асуудлуудаа цааш нь ярих хэрэгтэй. Цалин тэтгэвэр тэтгэмжтэр баримтлж байгаа нэг бодлогынхаа талаар хэлээд гээч. Одоо сонгогчтой очиод уулзахад юу ярих юм? Ямар хариулт өгөх юм? За, тодруулгад хариулъя. Ажлын хэсэг. Хэрэгтэй. А? За. Монгол Улсын шударга сайд Чимдэ Хөл Баатар хариулъя. Өмнө говийн хөгжлийн Наранбаатар гишүүн асуултанд хариулъя. Өмнө говийн оо хөгжлийн бүс энэ зөвлөл байгуулагдсан. Одоо бол үнийг бомтын сайд хариуцаад ажиллаж байгаа. Тулах сайд бол ажиллаад явж байгаа гэдгийг хэлээ. За, үүний дараагийнх нь цалин тэтгэврийг ер нь яаж энэ үндсэн жилийн төлөвлөгөөнд оруулж өгсөн бэ гэдэг ийм асуулт байгаа. Ер нь жилийн төлөвлөгөөн дээр бол бид нар төрийн албаа агшийн цалин, ахмадуудынхаа тэтгэврийг ер нь инфляцийнхаа түвшинтэй уялдуулаад нэмнэ гэдэг ийм бодлогыг оруулж ирж байгаа. Ер нь инфляцийн түвшинтэй уялдуулаад цалин тэтгэврээ нэмэхгүй явахаар эргээд энэ нэг нэлээд тийм сөрөг нөлөө үзүүлээд байгаа. Хөв хүмүүсүүдтэйч тэр за гүйцээгээ төрүүлчихэ. За, улсын шидрэг сайд нэмж харуулъя. Ер нь бол засгийн газар бол энэ цалин тэтгэврийг цааш тэмтэй үнийн түвшинтэй уялдуулаад нэмнэ гэдэг юм бодлогоо бол баримтлаж байгаа. Үнийгөө бодлогод оруулаад өгсөн баг. Харин цаашдаа бол харин зарим жилд нь нэмээ, зарим жилд нь нэмдэггүй ийм зүйлээс татгалзах хэвээр. Ер нь жил болгон үнийхээ инфляцтай нийцүүлээд нэмээ явахаар болдгийг бол бас өмнөх эдэн жилийн туршлагаар харуулж байгаа шүү дээ. Тийм учраас цаашдаа засгийн газар бол цалин тэтгэврийг үнийн түвшинтэй уялдуулад нэмдэг юм практик руу шилжнэ гэдэг хэлээ. За, энэ жилийн хувьд гэвэл засгийн газар төсвийн тодтогдол хийх хэсэг тухай дараа эцсийн шийдвэр гаргаагүй байгаа. Яагаад вэ гэхээр төсвийн тодтогдол хийгээд жоохон мөнгө эргээ зарчихаар үнийн өсөлт явагдана, ханшинд нөлөөлнө. Энэ нь эргээд макро эдийн засгийн тогтворжуулалтыг оо сөрөг нөлөө үзүүлчих болов уу гэж үзэж байгаа. Ийм учраас эцсийн шийдвэр засгийн газар бол гаргаагүй байгаа гэдгийг би хэлье. За, Амбин Батлуут гишүүн асуултаа асууя. За, хоёр гишүүн асуулт асуусны дараа